надад нэг санаа анзаа. 2005 онд Kyle MacDonald гэдэг өөртөө нэг юм зорилго тавьсан байна. Өөртөөс One Red Paper Clip буюу нэг шишгэг улаан цаасны авчаарыг трейдэлж явсаар байгаад өөртөө байшин авах зорилго тавьсан байна. Тэгээ ойролцоогоор жилийн хугацаанд нийт 14 трейдийн дараа мань хүн 2006 оны 7 сард ингээ өөрийн гэсэн байшинтай болж чадсан байна. Тэгээд нэр энэ түүхийг ингээ сонсон чинь айгүй нэг тийм хийж болох юм шиг нэр ингэ сэлж авсан байшинтай болсон гэдэг. Вау, ингээд бодит түүх гэж бодсон. Тэгээд би туршиж үзье гэж бодож байна. За нийтийн 30 трейдийн дараа бидний яг анхны обжект юу болж хувирах вэ гэдгийг зүгээр family friendly mini content маягаар ингээд хийж үзгнэ. За манай гай болохоор ингээд нэг улаан цаасны авчаараас эхэлж байгаа шүү дээ. Хэдүүл болохоор ингээд one blue гитарны пикээс эхэлнэ. За тэгээд энэ challenge-ийн анхны 3D хийх хүн байвал над руу шууд DM бичээрэй. Таньдаг танихгүй хамаагүй.